За WPS Office гэдэг юм програм байгаа. За энэ дээр Монгол хэлний алдаа шалгагч суулгаж ажиллах талаар танилцуулъя. За анх энэ програмаа татаж авахтаа бол энэ WPS.com гэдэг хаягаар ороод татаад авчин. За free download гэдэг үн төлбөргүй татаж авах боломж байж байгаа. За ингээд энийг бол татаж аваад save file гэдэг компьютер дээр хатгалаад суулгах чинь татаад авчин. За би болохоор өмнө татаад авсан байгаа болохоор ийм алдаа зааж гин. За тэгэхээр гис татаж авчаад энэ татаж авсан програмаа ажилуулад бол суулгах чинь гэсэн үг. За ингээд суулгаж байна. За суулгаж дууснаа дараа бол Монгол хэлний үгсийн алдаа шалгах суулган. За тэрийг бол энэ дээр дараад татаад авчна. За энэ татаж авсан файл маань болохоор zip файл байгаа. Zip буюу архивлсан файл. За энийг бол задлах хэрэгтэй. Миний хувьд бол энэ 7zip буюу 7zip гэдэг энэ програмыг ашигладаг байж байгаа. За баруун дараад extract to гэд задлчих болон. За энэ програмыг мөн та Google дээр хайгаад олчих болон. За эндээс энэ 7zip гэд 7zip.org гэд сайтаас бол татаад авчихна гэсэн үг. Хэрвээ 32 бит Windows дээр бол 64 бит Windows дээр бол за тэрийг мэдэхгүй байгаа тохиолдолд computer properties гэд энэ дээр бол system type гэд харагдаж байдаг. За Windows 10 гэх мэт системийн хувьд бол энэ дээр хагас бол бас харчч болно. System information гэд энэ дээр system type x gender based pc гэд. За иймэрхүү байдлаар бол янз бүрийн байдлаар бол харж болдог гэж байгаа. За миний саяны суулгасан WPS Office-ийн програм маань ингээд суучлаа. За ийм суусны дараа бол ийм боломжтой яг Microsoft Word-тэй адилхан ийм Word програм байж байгаа. За төлбөртэй болон төлбөргүй ийм темплейтүүд дээр ах үүсгэж болно. За зүгээр ийм хоосон документ бас үүсгэж болно. Ер нь Microsoft Word, Office-ийн Word-тэй бол баг ялгаагүй ийм програм байж байгаа. За тэгээд PDF-ээр өөрө хадгалцдаг гэх мэт. За тэгээд save гэд docx-ээр жишээ нь ингээд яг office-ийн docker бол бас хадгалж болно гэх мэт. За save as гэж яагаад office-ийнхөө төрлийг бас сонгочих болно. За жишээд docx гэд. За би my documents дотор хадгалчлаа гэх мэт. Иймэрхүү байдлаар бол ашиглаж байна. За энэ дээр яаж Монгол хэлний алдаа шалгагч суулгахыгаа одоо танилцуулъя. За тэгэхээр энэ zip задлагдаг програма бол татаа таваа суулгачч болно. За тэгэхээр татаж авсан програмаараа одоо zip extract mn гэд. За би сая задлсан. За энэ ийм mn гэсэн хавцсан дотор сая задлсан болохоор задлаад ингээд үсчлээ. За одоо энэ файлаа бол бид нэр хэрэгтэй газар нь хуулж хэрэгтэй. За би cat катигээд авчээ. За тхийн тулд яаж хандах вэ гэхээр энэ дээрээ бол хув гээд апт дата гээд тэгээд хув гээд энийг бичээд энтер дарна. За тхийд бол энэ апт датагийн хавц руу ордог гэж байгаа. За тэгээд Kingsoft Office гээд энэ хавц руу ороод
За in-house руу ороод за энэ дотор dicts гэд in-house руу ороод за энэ дотор бол хуулаад өгчин. За ингээд хуулсныхаа дараагаар програма дахиад нээж үзье. За ингээд нээсний дараагаар tool set language гэд орно гэсэн байна. Spell checking гэд энэ дээр set language гэд за MN гэд нэмэгдсэн байж гэн. За энийг default language болгоод сонгоч. За тэгэхээр энэ дээр англи үгнүүдийн доогуур улаан зураас гарчиж гэн. За Монгол алдаагүй бичсэн тохиолдолд бол зураас гарахгүй байна. За хоосон энэ дээр харах нь амар юм билүү. За иймэрхүү байдлаар ингээд доогуур улаан зураас гараад алдаа шалгаад өвчиж гин. За алдаатай алдаа гэх мэт. За ийм байдлаар бол алдаагаа шалгаж болох нэ. За мөн дээр дараад ингээд нэг нэгээр нь бол бас шалгаж засаж болох юм байна. Иймэрхүү байдлаар. За мөн бас нэг боломж нь ийм програм ашиглахгүйгээр шууд бол алдаа шалгах бас нэг боломж байгаа. Тэр нь бол яаж орох вэ гэхээр логин зэгнээд конвертергээ орчин. За энэ дээр бол бас алдаа шалгаж болно. За шалгах гэж байгаа өөрийнхөө документийн одоо текст энэ ч бол копи гээд паст хийгээд хуулаад тавьчих болно. Ctrl C Ctrl V гээд би сая хуулчлаа. За гэж яасан ч болно. За тэгээд хуулж тавьсныхаа дараа энэ үг үсгийн алдаа шалгах төвчийг дарснаар бол алдаа шалгахдаг гэж байгаа. За чинь энэ үгийг бол би зөвөө гэж үзэх юм бол алгасах гээд яг үүнтэй адилхан одоо би алдаатай үгнүүд чинь энд за англи үгнүүдийг бол мэдээж алдаатай монгол хэлэнд байхгүй болохоор алдаатай үг гэдгээ авч гарах. За ингээд дахиад шалгаад үзье. За тэгэхээр энэ үгийг би алгасан. Тэгэхээр ингээд бол үгнүүдийг гаргаад алдаатай үгнүүдийг бол олж гин. За тэгэхээр энд санал болгох үг байхгүй бол өөрөө засаж болно. За иймэрхүү байдлаар ингээд саяны миний ясан бол ингээд иймэрхүү байдлаар алдаа шалгахчийг бол ашиглаад дараа нь энийгээ буцаагаад хуулж аваад өөрийнхөө документтаа тавьчих болно. За хуулах нь Firefox дээр ажиллахгүй байж магадгүй. За тушаад үтсчээ. За ингээд хуулж аваад тавьчих бас болж байна. За ийм байдлаар бол алдаа шалгагчдыг ашиглах боломжтой. За мөн Firefox-ийн алдаа шалгагчийг бол энэ дээр дарж ороод хэрхэн ашиглах талаар бол бас сураад авчиж болно. За анхаарал тавьсан баярлалаа.